За, хэрхэн diamond авах вэ? Хэвэл дээр их хүмүүс нэг арга ашигладаг. Би ч нэг арга ашиглан diamond авдаг. Тэр нь tap tap page app руу ороод энэ join tap tap-ийг цоцох дээр орно. Тэр дарж дэлгэрэнгүйгээ дарна. Тэгээ tap tap руу орно. Энэ дарна. Тодорхойгүй гэж гарч ирнэ. App-ыг байршуулж байна гэдэг маань. Тэгээ ийм app суулгана. Миний багтаамж дууссан болохоор болох нь болохгүй юу бүү мэд. А, суулгаагүй байна. Тэгэхээр ингэж юм манайхаа. Энийг татна за юу. Энийг татчихна. Энийг tap tap татчихна за юу. Тэнгүүтээ нөгөө та нар бараг мэднэ дээ, хайх руугаа орно за юу. Тэгж жаагаад тэгснийхээ дараа тэгээд Mobile Legends Bang Bang Beta гэ хайна. Тэнгүүт гарч ирсэн хамгийн эхэнд эхний эмэйлийг татаад тэгээд тэрэн дээр өдөр болгон 1 2 3 rank дараад 3 2 rank дараад тэгээд бэлгээ хөөж тэгээд яан за юу. Тэгээд юу руугаа тэрийг хайнгуутаа тэгээд 2 өдөрт 2 удаа rank дараад тэгээд чамд baby coin 1.100 гээд нэг юу өгнө. Юу лээ дээ. А тийм, 5 шуу шиг юм өгнө. Тэгээд тэрнгээр нь чи 50 хөрвөжээр 50 55 diamond авна. Тийм үнэгүй diamond авах арга байна. За, бичлэг үзлээ, subscribe дараарай. Bye bye.